сайн мэцхана ирэх юм үзэгчтэй цаг үеийн бодлогын шууд нэвтрүүлгийн нотагийн дугаарыг эхлүүлж байна. За нэвтрүүлгийн зочны амарт уул урхаа хүнд үлдэрийн сайд усын хурлын гишүүн Ганбаатарыг урьсан тань өрөө мэнд үргэ. Баярлалаа өрөө мэнд үргэ. За. За тэгэхээр шууд явж байгаа цаг үеийн асуудлаар ялцдаг бас өнөөдрийнхөө нэвтрүүлгийн эхний асуултыг би одоо ёстой л одоо халуухан байгаа энэ нүрсний булган асуудал ер нь энэ нийгэмд бас шударга юм гэж бас байна уу юу гэдэг эсэл эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр мэдээж одоо уул урхаагаас хамааралтай эдийн засгтай манай улсын хувьд энэ уул урхаан салбар цаашид ер нь ямар бодлого барих гэж байгаа юм бол нэгт хоёрт гэвэл яг одоо уул урхаан энэ салбарт хулгаагүй одоо тийм байлгаж чадах нь уу болох нь уу гэдэг л энэ асуулт шууд л асуух хэрэгтэй болоод байна. Тий. Цаашдаа ямар бодлого барих ч байгаа юм гэхэлэр мэдээжэр одоо Монгол улсад өнөөдрийн байдлаар бол гадны хөрөнгө оруулалт маш одоо оюуд талгой өстой оцвол маш бага байгаа. Тэгэхээр бол уул урхаа яамнаас цаашдаа явуулах ч байгаа гол бодлого бол гадны хөрөнгө оруулалтыг татах одоо иргэдийг зөв мэдээлэлтэй байлгах. Ялангуяа одоо орон нутгийн иргэдэд тэр байгалийн баялагтай сум аймагуудад мэдээллийг зөв хүргэх тухайн орон нутагт нь одоо тэр орж ирж байгаа ашигын тодорхой хувийг үлдээх тухайн орон нутгийг хөгжүүлэх тэгэл одоо тэр уул урхаа ашиглаж байгаа одоо аж ахуйн нэгжүүдэд тийм нийгмийн хариуцлагатай байх энэ шаардлагуудыг тавьсан ийм чиглэл бодлого барьж байгаа гэдгийг хэлий. А хоёр дахь асуултын хувьд бол та мэдээж хулгай гэдэг тэр нүүрсний хулгай асуудлыг ярьж байна. Тэгэхээр энэ асуудал дээр бол мэдээж засгийн газар олон үе шаттай арга хэмжээнүүдийг авч байгаа. За энийг бол одоо мэдээлэх олон талаас үрж байгаа учраас би зөвхөн уул урхаа яамнаас энэ асуудалтай ирээдүйд одоо уулгаа гаргахгүй байх асуудлаас нь юу хийж байгаа талаас нь хоёр гурван зүйл ярий. Аа нэгдүгээр бид одоо нүүрсийг заавал одоо биржээр зарах энэ алхмуудыг хийж байна. Одоо юу гэдгийг яагаад биржээр зарах юм гэхээр одоо та мэдж байгаа амны үнч гэдэг юм уу те одоо эсвэл одоо жижиг үнж гэдэг юм уу одоо эсвэл цагаан адны үнж гэдэг юм уу эсвэл хилийн үнж гэдэг юм ингээ олон янзын үнэтэй энэ аль нь үнэн зүв юм аль нь буруу юм тээвэр нь одоо үнэтэй байвал зүв юм уу хямдхан байвал зүв юм уу үнэтэй байхлаар жолооч нарт одоо өндөр сайлан өгөөд зөв ч юм шиг харагдаад ах юм а баг байвал баг юм шиг муу юм шиг эсвэл одоо тэр бүтээгдэхүүнийн үнэнд нөлөөлөлүүд одоо Монголын экспортын бүтээгдэхүүний үнийг олсон унгаагаад ах гэдэг юм олон асуултууд байна. Энэ олон асуултуудыг хариулахын тулд биржийн тухай хууль одоо их хурлаар хилцэгтэй анхны хилцүүлэг нэгээд эцсийн хилцүүлэг нь одоо энэ 7 хоногт хийгдэх чинь. Тэгээ биржийн тухай хуулийг хилцснээрээ эхний хилцэнд Монгол улс одоо төр болон төрийн оролцоотой одоо нүүрсний уурхануудынхаа тоор хайж 30% биржээр заах зорилттой байд ажиллаж байгаа. Товчхон хариулт юм. Аа. За, мэдээж хуулийн хэлтийн байгууллага одоо гэмтрэгийн шинжтэй нөхцөл байдал дээр одоо шалгалтаа явуулаад тий ард иргэдэд бол эцсийн хариулт өгөх нь бол ойлгомжтой. Одоо хууль зүйн сайд биш учраас бол тэнэс одоо ямар хулгайчтай байгаа нэрлэл байр гэх боломжгүй учраас ерөнхийдөө бодлогын юм асуулаа. Аа 23 оны нэгдсэн төсөв батлагдаад одоо ингээд хэдхэн өдрийн дараа шинэ төсвөр явах гэж байгаа. Тэгэхээр энэ төсөвт болохоор уул урхаан салбараас төвлөрүүлэх орлогыг 18% нэмэгдүүлсэн байлээ. Тэгэхээр яаж ингэж 18% нэмэгдүүлсэн бол орлогыг юун дээр суурлаж ийм одоо өндөр үзүүлэлтэд оруулж ирнэ гэж тооцоолсон юм бол гэдэг асуулт гараад байгаа байхгүй юу? Тэг ер нь гол нэмэгдэл бол нүүрсэн дээр байгаа. Одоо та одоо улс төрийн сэтгүүлч одоо төс хэлж явах үед энэ талаар ч гэсэн би бас тантаа ярилцж ийсэн зүйлүүд ч байгаа. Тэгэхээр гол нэмэгдсэн зүйл бол 36 сая тонн нүүрс экспортлно гэж байгаа. За энэ нүүрснээсээ бол 23 онд Монгол улс нэг 5.2 тэрбум доллар орлох ийм зорилттой бол байгаа. Тэгэхээр нэлээд том зорилт тавьж байна гэсэн үг. Тэгээд энэ 36 сая тонн нүүрс маань өнөөдөр одоо юу гэдэг нь өнөөдөр бол одоо энэ бас нэг хагас ковидтэй байлаа шүү дээ. Тэгээд бид бас төсөвдөө тодтогдол хийгээд нэг 25 сая тонн нүүрс биш 18 сая тонн нүүрс гарган гэж төсөөлсөн бол бид нар өнөөдөр бараг 26 долоод хүрсэн. Одоо нэлээ одоо ахиу одоо юутай байгаа. Тэгэхээр энэ бол уул урхаан салбар бол за 36 битгий хил гаргах бүрэн одоо хүчин чадалтай шүү. Одоо юу хэлж байгаа вэ гэвэл уурхаанууд бол одоо манай ерөнхийлөгчийн одоо урд төвшөд очоод ярьсан тэр 70 сая 80 сая тонн нүүрсийг гаргах бүрэн боломжтой. А юунаас шалтгаалаад ингээ баг гардаг вэ гэвэл одоо хил бомтын одоо хүчин чадал байна. Хоёрдугаар нь экспортлж байгаа улсын одоо импортлж байгаа улсын
бас дотоод бодлогууд байна те. Одоо энэ бомбдор тэдэг аавна, энэ бомбдор идэг аавна гэсэн энэ бодлогуудын хүрээнд байгаа. Тэгэхээр энэ бол таны асуулт нь шууд хариулахад бол гол нэмэгдэл бол нүүрсэн дээр байгаа. Мэдээж одоо зис одоо бид нар бас нэг 1.4 сая тонн зис импортлоно гэсэн ийм одоо юутай байна те. Одоо төмрийн өдр за бусад ашид малтнууд бол тодорхой хувиудыг бол эзэлж байгаа. Тэгэхээр 36 сая тонн нүүрс бол ямар нэгэн байдлаар одоо байгалийн ч гэдэм нь одоо тогтчгүй хүчин зүйл нөлөөлөхгүй бол одоо 36 сая тонн нүүрс бүрэн гарах боломжтой. Одоо ингээд утгахгүй бомбын сайд бас томилогдох баг. Тэгээд уул уурхай яам бомбын сайдтайгаа хамтраад одоо энэ тэг ковидын одоо юм чинь өдрөөс өдрөөр жоохон сулраад байна шүү дээ тийм. Тэгэхээр энэ 3 сард ч юм уу одоо хил арцсангуй сулрцсан энэ үед бид бас одоо хятад ард улсад одоо тодорхой бодлогоодыг явуулаад энэ бомбтын асуудлууд дээр нэлээд нааштай зүйлүүдийг шийдвэрлэх бүрэн боломжтой гэдэг төлөвлөж байгаа. Хамгийн гол нь нөгөө хулгай асуудал давтагдахгүй байж ижил ийм одоо үр ашигтай орлого олно гэсэн тооцоол гарсан байж таараа тийм ээ. Ер нь зүгээр яг танд хэлэхэд биржийн тухай хувьд гарснараа ач холбогдол нь нэг үн тогтоох гэдгээсээ биш. Бид түрүүн бас нэг үн тогтооно гэдгээр л орхичих шиг боллоо. Үн тогтоохоос гадна одоо ширийн доогоор явж байгаа асуудлуудыг ил болгочих жоо тийм ээ. Одоо юу гэдгийг би нэг ийм үнээр авах гэсэн, тийм үнээр авах гэсэн гэдэг юм. Надтай нэг ийм хямдхан үнээр хийчихэж тэр нэг та мэдэж байгаа шүү дээ. Офтекер ээгээл нэг хэдэн хувийн хямдрал өгчлөө мөгчлөө гэдэг тийм зүйлүүд байхгүй. Ер нь бол бирж үнээ тогтооно. Бирж яаж үнээ тогтоохыг үл одоо эхлээд бол яг биржийн асуудлыг энэ 7 сарын 1-ний хүртэл хэрэгжүүлнэ гэдэг одоо хуулийн заасан байгаа юм. Тэгэхээр 7 сарын 1-ний хүртэл яг юу хийх вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Энэ хооронд бол засгийн газар бас журам гаргаад 7 сарын 1-ний хүртэл нүүрсээ, зөвхөн нүүрсээ. А бирж ашиглалтанд орчвол бас нүүрс, төмрийн өдр, жонш, зис гэдэг тодорхой байлгуудаа зараад явах юм. Тэгэхээр яг бид бол яг төмрийн таны асуусан одоо ирээдүйд хулгаагүй байглах хамгийн гол зөвлөлүүдийн шууд биржийн хувь гаснараа бүх юм жигдрэл бүх хулгай буучихгүй. Гэхдээ хамгийн гол одоо зөвлөлүүдийн тодорхой одоо алхам нь биржийн тухай хуулиар одоо зохицуулагдана. Энэ хууль одоо хэрэг зүв хэрэгжиж гиснээрээ одоо тэр нэг янз янзын тал дүгнэ. Одоо ширийн доогуур амар хуульддаг тэр гэрээ мэрээнээс одоо авахгүй хямдралуудыг авдаг ч гэдэг юм үү. Энэ зөвлөлүүд бол арилна гэж үзэж байгаа. Мэдээж гэхдээ бид бас үнэхээр бас зөв бирж одоо түүхэндээ бол хийж үзээгүй болс л да. Гэхдээ энд бол бид нэр яагаад гэвэл бид нэг тестэлж үзэх зайлшгүй шаардлага. Яагаад 30% гэдэг нэг одоо асуулт гарч ирж байгаа. Яагаад бүгдийг зарж болохгүй байна. Тэгэхээр бид бас нэг алхам алхамаар бирж маань маш их үн цэнтэй байх хэрэгтэй. Биржийн одоо санал болгосон нүүрс үнэхээр одоо эзэнтэй очдог байх хэрэгтэй. Чанартай байх хэрэгтэй гэдэг үүднээс нь бид бас алхам алхамаар явуулахыг хүсэж байгаа шүү. Бирж дээр нэлээ иргэдэд бас тодорхой мэдээлэл өгөх ба гишүүд энэ хуулийн хилцүүлгээс ингээд харж байхад гишүүд ингээдсэн биржийн хэлбэр өмчлөлийн хэлбэр дээр нэлээ асуудал үүсгээд байсан шүү дээ. Нэг ёсондоо бир ингээд тусдаа бирж байгуулах уу? Тэгээ одоо юу гэдэг нь төрийн өмчийн болох юм уу? Эсвэл одоо нэмэлтээр одоо бүр тусад бирж байгуулах юм уу? Ингээд одоо зараад үр ашиг гарах уу? Үр дүн байх уу ч гэдэг юм уу? Тэгэхээр энэ дээр та яг сайдын хувьд ямар байр суурьтай? Хууль өргөн баригдахтай бол яг таны хэлж ирснээр тусад нь бирж, уул уурхаан бирж, одоо хөдөө аж ахуйн бирж гэдэгт ажиллах уул уурхаан бирж байгуулна. Зөвхөн уул уурхаан биржээр одоо нүүрс зис одоо юу гэдгийг ашиг малтмуудаа зарна гэж явсан бол за энэ уул шууд том бирж байгуулахдаа мэдээж хөрөнгө мөнгө одоо хүн хүч тий одоо боловсон хүчин тэгэл одоо олон зүйл институц байгуулах болно шүү дээ тийм ээ. Платформ одоо програм хангамж олон зүйлүүд хэрэгтэй болж байгаа. За энэ тэгэхээр бас одоо өнөөгийн нөхцөлд одоо ийм хөрөнгө мөнгө дутуу үед яаж нийцэх вэ гэдэг их хурлын ажил хийсэг дээр тодорхой санал гараад хөрөнгөний биржийн доор явуулах боломжийг их хурл дээр ажил хийсэг гараад тэр ажил хийсэг судлаад тэгээд тэр тодорхой санал гаргаад Батэрдин гүчнүүд их ажил хийсэг. Тэгээд энэ ажил хийсэг маань тодорхой тийм хуулийн нээлт нээж өгсөн. Тэгэхээр өнөөдрийн хууль одоо энэ чигээрээ батлагдсан тохиолдолд тусдаа бирж байж болно. Эсвэл хөрөнгөний биржийн доор тусад нь байгуулах юм бүрэн боломжтой байгаа. За. Энэ бас их давуу талтай болсон гэсэн үг. Тийм. Аа. Таасаа ярьлаа бас нөгөө дид бүтцийн асуудал тийм. Тэгэхээр одоогийн хөрөнгөний биржийн доор ингээ байгуулахаар дид бүтцийнхаа хувьд потенциал нь одоо дийлэх үү одоо ачаалал одоо яг авч гарах уу? Тэр нөгөө ажлын хэсэг мэдээ судалгаа хийсэн байж тарах гэдэг тийм. Тийм. Одоо хөрөнгөний бирж маань бүрэн болно гэж үзэж байгаа. Тэгэхээр бид нар бас
хууль гарахаас өмнө хөрөнгөний бирж дээр төшиглээд төр журам маань хөрөнгөний бирж маань өөрийнхөө одоо хүчин чадлаар өөрийнхөө програм хангамжаар энэ төр журмыг явуулж байгаа хгүй. Одоо төр журам маань 1 сарын 1-ээс 7 сарын 1-ийн хүртэл хууль хэрэгжих хугацаанд би явагдана. А тэгвэл төр журмаараа би төрөн бас тодтогч хэлсэн зөвхөн нүүрсээ зарна гэж. А тэгвэл нүүрсээ зарахта төрийн өмчөд одоо төрийн өмч оролцоотой энэ уурхаануудыг жишээл Эрдэс таван толгой компани болоод таван толгой хий нөө жижиг таван толгой гэж ирдэг компаниудыг энэ нүүрснийхээ тодорхой хэсгүүдийг эхний ээлжинд нэг 10%, 20% зарах энэ ажлуудыг хөрөнгөний бирж зохион байгуулж байгаа. Тэгэхээр хөрөнгөний менежмент тодорхой туршлагатай болчихно. За хүн үүч одоо босад бүх зүйлүүдээр өөрсдийнхөө ажлыг тестлээд үзчихнэ. А тэгэхээр яг гишүүд бас нэг зүйл дээр бас ярьж байгаа. Хөрөнгөний бирж маань тодорхой үе шимтгэл авдаг. За энэ шимтгэл маань нөгөө нэг нүүрснээс авдаг одоо нэг $1 авдаг, $2 авдаг гэх нэг яриа байгаа шүү. Тэрэн шиг юм болчих вэ гэж. Тэгэхээр бид бас журмандаа бас тодорхой заалтуудыг оруулад ер нь 0.1% сэтрэхгүй байх шүү шимтгэл. Бас тэр шимтгэл чинь нөгөө програм хангамжаа шинжилдэг. Нөгөө хүний нөөцийнхөө одоо боловсон шинжилдэг. Тэр шимтгэл бас тодорхой хэмжээнд байхгүй бол ирээдүйд бас үйл ажиллагаа нь ингээм замхарчих, муучих юм байдалтай юм байна л та. Бүр бид бол анхлаад бол 0.0 100.1 гэсэн санал өгсөн. Тэгээд 100.1 одоо бас хит доогой байна гэж үзээд яг нь 0.1 гэдэг дээр ажлын хэсэгтээ санал тохироод 0.1 хувийн их тэрнээс доош одоо шимтгэлтэй байна гэсэн юм зүйл яригдчих. Аха. Таасаа хилээт хэрэгшг боллоо 7 сарын 1 хүртэл болохоор төр журмаар нүүрсээ борлуулад тэгээ биржийн тухай хууль батлагдаад биржээр үйл ажиллагаа яваад эхлэхээр бусад одоо ашигт малтмлуудаа зарна гэсэн үг. Тэгэхээр ямар компаниуд ямар журм одоо байдлаар одоо энэ биржийн үйл ажиллагаанд оролцох эрх үүсэх боломжтой. А зөв. Би түрүүн бас хэлсэн журмаар зөвхөн төрийн өмчт төрийн өмчттэй төрийн оролцоотой одоо жишээлбэл Эрдэс таван толгой одоо жижиг таван толгой хувийн хөвшлүүд бол өөрөөх бас саналаар одоо тийм энерги ресурс ч гэдэг юм уу одоо төмөрчин одоо ихэнх нь хувийн хөвшлөд биш үү төмөрийн байчмал одоо болт евро гол компани ч юм уу тийм одоо тэр компаниуд бол би энэ бирж ир чинь өөрийнхөө бүтээтхүнийг зарья энэ бирж чи ерөнхийдөө их гоё юу байна аа та асуудлыг ахгүй тунгалаг болгож байна. Надад их тийм амар байна. Амар байна ч гэдэм үү. Түүнээс хувийн хөвшлийг бид нэ заавал зар. Заавал биржээр зар. Заавал энийгээр явах хэрэгтэй гэсэн. Нэгэнтээ өөртөө сонголт хийх нэ шүү дээ багы. Ийм дамгаалсан байдлаар бол явахгүй. Журамч тэр хувьч тэр. Гэхдээ бидний ер нь судалж байгаагаар бол ихний ээлжинд бол нүүрс төмөр жанш эхлээд явуулна. А 24 оноос гэдэг юм уу 25 оноос цэсийг одоо биржээр зардаг энэ журамд оролцохыг одоо хүсэж байгаа. За алтны хувьд бол худалдан авахч бол ганцхан Монгол банк учраас алтыг бол нэг учиргүй биржээр зарах одоо ийм зүйл бол тийм төлөвлөгөө бол одоохондоо байхгүй. Аа мэдээ цаг хугацааны үед үе шаттайгаар ингээд төлөвлөсөн ажлууд байгаа тоо их тийм энэ бол 1 жилийн дотор 2 жилийн дотор бүх металлууд биржээр зарагдаад 100% бүгдөө биржээр зарагдаад явчих тийм боломж Монгол улсад байхгүй тий. Тэр шударга үн доттолтын асуудал ярьжсэн тий. Тэгэхээр яг энэ биржээр бас энэ үйл ажиллагаа явснараа яг бас шударга үн дотхгүй үгүй юу ч гэдэг юм уу хэрэг хин хэрхэн яаж тогтоох юм гэдэг асуулт гараад байгаа байхгүй тийм зөв маш тийм байна. Тэгэхээр журам ярьсан тийм журам хууль гэдэг нь хоёр өөр юм байна. Тэгэхээр яг нэг нь тестэлж үзээд хууль руу орч байгаа. Журамын хувьд бол доод үнийг одоо шулуухан хэлгээд Эрдэс таван толгой компани өөрөө зарлана. За одоо миний ийм чанартай нүрс одоо ийм стандартыг хангасан ийм нүрсийг бид нэр $120 зарна хэл нөхцлөөр. Одоо таап гашуун сухад гэдэг нөхцлөөр те а ийм байдлаар зарлана гэж зарлах юм. А эсвэл энержи ресурс компани манай ийм баяжуулсан ийм угаацны нүрс байна. Энэ нүрс маань одоо $180 үнэтэй ч гэдэг юм те. Чи нүрс чинь бас нэг одоо 24 ангилалын тий өөр өөр нүрсүүд байна. Тэгэхээр энэ нүрсүүдийг ийм стандартын ийм нүрсийг тэр тухайн зарах гэж байгаа компани өөрөө доод үнэ зарлана. Доод үнэ зарлах дээр оролцож байгаа одоо худалдан авахч талын хүмүүс маань өөр үнэ нэмээд тодорхой нэмээд. Гэтэл тэдний журам дээр бол тодорхой нарийн заалтуудыг маш сайн оруулж өгсөн байна. Хэдэн минутанд үнэ дараагийн үнэ хэлэх ёстой юм. Ямар оо шалгуурыг хангасан үйлчлэгчнэр оролцох ёстой ингээд маш нарийн. А хуулийн дээр бол юуг үнийг бол хөрөнгөний бирж өөрөө зарлана. Тэгээ энэ бүх асуудлуудад бол санхүүгийн зохицуулахаар хяналттай явах юм.
Тэгээ ер нь бол ингээд бас миний ба ярьж байгаа шиг та бүтээр ярьж байгаа шиг бүх зүйл ингээд амар гоё тунглаг гэж юм уу бүх зүйл амар мондөг явчихна гэж бид бас төлөвлөхгүй байгаа учраас одоо баг багаар нь багаар нь явуулъя. Тэгээ санхүүгийн зохицуулахаар хяналт тавья. Ер нь дэлхийн бүх улсад орж байгаа юмыг Монголдо болгодог болё. Тэгэхгүй бол ингээд төмөн зовлон ярьж байгаа. Айг бол миний араас орж ирээд нэг тантаа нэг хүн ярилцвал би ирж бүтэхгүй гэж ярьж магадгүй. За энэ жим юм бэрхшээлүүдтэй. Аа хил дээр аваач өгч чадахгүй ээ. Хил дээр тийм орон зай байхгүй ч гэдэг юм. Эсвэл хятадын худалдаа авагч нар чинь 5-6 ахын хүн байдэ. Хувьд ч магадгүй ач гэдэг юм уу. Тэгээд мэдээгүй төмөн зов. Гэхдээ бид энэ зовлонгуудыг ярьсаар хуучинтайгаа зуралтаад одоо юу гэдгийг хулгаагаа одоо хүн солигдсон ч гэсэн улгаа нь байгаа дээ штэ. Тэгэхэд хүн болгоо ярьж байгаа шүү. Тэгэхээр энэ системийг өөрчлөхийн тулд энэ биржийн асуудлыг бид баг багаар оролдож соёлыг суулгаж хотдоо авахш талдаач ялгаагүй одоо энэ уурхаанууд даач ялгаагүй энэ тээвэр хийж байгаа хүмүүстэй ч ялгаагүй энэ бүх зүйлийг таниулж урд нь гарч одоо зохицуулт хийж явах. Энэ л одоо энэ угаасаа цаг үеийн бид нэг шахаж чинь л та. Нүүрсний цахим арилжааны журмал гэдэг ааш шүү дээ. Гол нь тийм ээ. Засгийн газраас баталсан хууль бол одоо ерөөхдөө хилцүүлээд явж гэнэ. Ер нь хилцүүлэх дундаас гарч байгаа хамгийн одоо магадгүй эргээгээд эргэж харах шаардлагатай зүйлүүд юу байна гэж та харж байна? Тий, ер нь бол яг ажлын хэсэг их сайн ажилласан шүү. Анхны юун дээрээ тий. Шурлын ажлын хэсэг их сайн ажилласан. Биржийн хувьд өргөн барьхтаа ч гэсэн нөгөө цаг үед нийцсэн хувь учраас гişүүд их маш сайн дэмжлэгтэй явсан. Мэдээж одоо энэ хил одоо юу гэдэг нь тий одоо эц тав толгой компани буруу явж байна гэдгийг харж байгаа учраас их хурлын гişүүд маань энийг одоо хурдан өөрчлөх ёстой. Энд дээр юм тийм нэг учиргүй айхтар эсэргүүцэл гэдэг юм уу учиргүй бүр ингээд өөр зарчмын зөрөвтэй өөр санал гаргаад ингээд яваад исэн зүйл бол гарцсангүй гайгүй а мэдээж танд би түрүү хэлсэн биржиг арай жоохон тийм хувьвшил тавлалын дамгаалсан тал руу нь оруулах яасан юм бэ за одоо юу гэдэг ингээд бирж маань өөрөө нэг жоохон хит төрийн оролцоотой биш одоо өрнгийн бирж чинь 34% олон нийт зарж байгаа шүү дээ та мэдээлэлтэй байгаа тэгэхээр одоо уул уурхай бирч ч гэсэн хит төрийн юм шүү дээ. Амгаалсан биш. Ингээд нэг хувийн хвшлийн оролцоо гадаадын одоо хөрөнгө оруулалттай оролцоо хангаж өгч гэсэн. Энэ саналууд бас нэлээд амгаалсан шүү. Гэхдээ уул уурхай яамнаас барьж байгаа бодлого бол энэ биржиг жигдрүүлэх одоо тэр соёлыг суулгах те энэ одоо харилцан уялдаа холбоог ингээд нэг хангаа төгтөр чинь хүмүүс чинь нэг юм бас нэг юм системд ороод ирнэ шүү дээ. Тэр үед бас уул уурхай биржээ хувийн хвшил дамгаалсан болох нь зөвөө тэр хүртэл төрийн оролцоо бас тодорхой хэмжээнд байх ёстой гэж үзэж байгаа. Тий, сая гадны өрөнгө оруулалт ярьлаа. Ер нь бол энэ одоо 18% орлогыг нэмэгдүүлнэ гэдэг одоо 23 оны шинэ төсөвт нэгэн тавьсан байгаа нөхцөлд бол би бас таны өнгөрсөн хугацааны ерөөхдөө байр сууриудыг ингээд ажиглаа сонсоод байсан. Та гадны хөрөнгө оруулалтыг бол дэмжих ёстой. Салбарын орлогод бол энэ гадны хөрөнгө оруулагчдуу шууд хамааралтай хамгийн чухал одоо зүйлээ гэж ингэж яриад байгаа. Тэгээд гол нь хөрөнгө оруулагчтай хамгаалах тухай бид бас өнгөрсөн хугацаанд ярилцгуугаар одоо ингээд хөрөнгө оруулагчтай алдсан алдаа биш шүү дээ. Тэгэхээр хамгаална гэж яриад байгаа яаж одоо хамгаалах гэдэг юм гэдэг дээр бас мэдээлэл өгөөч тийм ээ. Ер нь гадны хөрөнгө оруулалтад оюутлогийн стоц бол баг сүүлийн баг 4-5 жилд 0 байгааг баг харж байгаа байх тийм. Тэгэхээр энэ мань өөрөө олон зүйл болохгүй байгааг л харж байгаа. Олон зүйл болох. Бид бас ер нь ингээ харж яхад бол альвэ зүйлийг харчаад энэ ер нь надаас нэг юм хулгайлах гэдэг юм болов уу? Энэ намайг ер нь мөлчөх гэдэг юм болов дээрлэх гэдэг юм болов тий одоо нэг юу тийм нэг гэдэг юм тийм хардлт ихтэй юм шиг байгаа одоо бид нар өөрсдөө ч ялгаа واخхгүй тий тэгэхээр зүгээр гадны хөрөнгө оруулагч саад болж байгаа зүйлүүдийг 1 2 3 гэдэг англиад үцгэд бол нэгдүгürt манай хууль эрх зүйн орчин өөрөө их айгуу тийм ойлгомжгүй бүр одоо 12 оноос бүр дордсон гэсэн үг айгуу тийм одоо юу гэдэг юм одоо гаднаас орж ирж байгаа хүн ядаж нэг хоорондоо лиценз шилжүүлэхэд тэрнээс авч байгаа татвар нь нөөцөөс нь авна гэдэг юм үү те одоо тэр хоорондоо шилжүүлж байгаа үнээс биш нөөц гэдэг нь одоо юу гэдэг нь тэр нэг өөрийнх нь одоо нэг 5 нөөц биш те 5 тонн алт гэвэл 5 тонн оосноос энэ бол дэлхийд байхгүй чичгэл те дээрээс нь орон нутгийн эсэргүүцэл маш одоо өндөр байгаа гэдэг орон нутгийн эсэргүүцэл бол хоёр талдаа би бас дөрөв хэлсэн те тэр орон нутгийн эсэргүүцлийг юу гэдэг нь төр ер нь одоо нэг хайгуулын тусгай зөвшөөрөл өгсөн ч гэдэг юм уу
одоо ашиглалтын тусгай зөвшөөрөл өгсөн бол чи өөрөө очроо олоо гэд хайдаг байх ёсгүй л байхгүй юу? Ер нь бол тэрийг араас нь хамгаалдаг. Тийм нэгэн л зөвшөөрлөө өгсөн бол тэр ажхуй нэгжийг бас үйл ажиллагаа явуулах хамгаалтын нөхцөл болцоог нь бий болгох. Энийг бол одоо уул уурхаан яам би өөрөө бас их ярьж байгаа. За зарим хүмүүс бол над руу бас эсэргүүцдэг. Чи одоо хит гадныхны талд ярьж юм гэдэг юм даа. Одоо тэгэхээр өөрөө би хэнийг хамгаалаад өнөөдөр надад хамгаалж байгаа ярих гэхэлээ гадны хөрөнгө оруулалт байхгүй. Тэгээ оюу талгаа бол тусдаа гэрээтэй байна. Тэгэхээр энэ гадны хөрөнгө оруулалт гэдэг зүйл бол улс орны хөгжлийн тулгуур цэгэ гэдгийг хүм болго ярьж байгаа. Тэгэхээр энэнийхээ төлөө алхам хийх хэрэгтэй. Мэдээж одоо гадныхан орж ирээд юу гэдэг бид нэрийг одоо 90 оноос өмнөх ямар 1 2 3 зүйл амлаад биднээс ингээд хулгайлаад явчихгүй шүү дээ. Тийм нийгэм гэж байхгүй. Тийм мэдлэг боловсралгүй хүмүүс гэж байхгүй. Тэгэхээр тэр гадных нэг оруулж ирээд хуулийн дагуу нөхцөл бололцоог нь хангаад ялангуяа манай Монгол улс геологийн тогтцсийн хувьд бол энэ гадны судалгаагаар EBRD-ийн судалгаа Монгол улс Оросын холбооны улсын дараа орох өндөр тогтцтой геологийн одоо зас юу нэг зисийн те газрын ховор элементийн одоо алтны нүүрсний одоо босд бүх металын те батарейны түүхийн те энэ бүх зүйл манад байгаа гэдгийг геологийн тогтц нь харуулад идэг бид илрүүлж чадахгүй л бай хайгуул хийж чадахгүй. Тэгэхээр хайгаад олцныхын дараа мэдээж хэрэг эн чинь ямар тэр хайж олсон үний баялаг биш шүү дээ. Монгол улсын үндсэн хуулиараа эн чинь газрын үлийн баяр Монгол улсын баялаг. Тэгэхээр тэр хайгаад олцсон хүн хэрвээ их хэмжээгээр нь олон стратегийн ордын дагуу эн чинь төр 34% хувиа хэрвээ өөрө төр хайгаад олцсон бол 51% эзэмших бүрэн боломжтой. Тэгэхээр тэр хайгуул хийлгүүлээд баялгаа олоод илрүүлээд дараа нь ширээний хилцлийн хаарт суугаад энэ бүх зүйлээ хийх одоо бусад улсын тэр баялагтай улсууд чинь л одоо Австрал улс ингэж шүү дээ. Би сая одоо хөрөнгө оруулалттай ажиллаар Австрал яваад ирсэн. Тэгээд Австрал улс бол одоо бид ойлгохтой бол Австрал бол бүх баялагаа хайгаад ирээд олцсон байхаа. Тэ одоо нэг гээд ойлгодог бол Австрал улс хайгуулалтынхаа компаниудыг дэмжиж төсөл болгон дээр одоо 100 гаруй сая долларын дэмжлэг үзүүлдэг. Тэгээд хайгуулын компани ороод ирэхэд манайх бол тэр хайгуулын компаниг сонгон шалруулаад чи болон чи болохгүй гэдэг хахад бол Австрал улс манай энд ухаа одоо илрүүлээч ээ. Ухаад үзээч ээ. Тийм ухна гэдэг нь буруу үг л хэвчээ. А тэнд нэг өрөм тавиад үзээч ээ. Тэгээ энэ өрөм тавиад одоо хайгуул хийсний чинь төлөө ийм мөнгө өгё гэж дэмжлэг үзүүлдэг. Бусдгүй тусламж юм ямар явж шít. Тэгэхээр Канад ч ялгаа байхгүй байх, бусад улс ч ялгаа байхгүй. Тэгэхээр бид маань бас ингээ баялагтай улс байж ич бусад улстай хүл нийлүүлэх алхах энэ бодлогынхаа төлөө гадны хөрөнгө оруулагч нар тодорхой одоо тэр өөрсдийг ойлгуулах одоо манайх ингээд дид хүч сайтай болж байгаа тий зам харгу арай гайгүй болж байна. Энэ төмөр замуудыг муу хилээл одоо бүгдээрээ хулгаа гэдэг дагаач гэсэн өөрхий бас нэг төмөр зам тавигдчихээн тий а бас одоо юу гэдгийг ер нь бол одоо орон нутгийн гадаадын нислэгүүд бас нилээ одоо сайжирсан. Сая бас нөгөө манай юунаас одоо яамнаас тэр нэг юу нэг агарын төршийг одоо тэр монополыг халах тийм хууль оруулаад тэгээд одоо агарын төрш тодорхой хэмжээгээр хямдарч байгаа. Газрын цусны бүтээгдэхүүний тухай хууль ярьж байна тийм. Сайн нэмэлт өөрчлөлт оруулсан. Тэгэхээр энэ хуулийн үрэнд үр ашигыг нь яаж хүртэх юм? Ямар хизээнээс үр ашиг нь үр дүн нь гарч эхлэх юм гэдэг юм уу? Сайн бат та цус дуржаа тэр одоо үгүй яаж жонгосны тийсний үн буудагч юм байж болох уу? Яг үнэ. Яг тэр хуулийн үеэр одоо энэ бямц цогцсайд за одоо тэр холбогдох одоо мятын удирдлагууд гэдэг юм уу те иргэний агарын тээврийн удирдлагууд бол хамгийн багадаа 10% нөлөөлнө гэж хэлээ. 10% нөлөөлнө. За тэр хувийн хвшил нийлүүлж байгаа өмнө нь хувийн хвшил нийлүүлж исэн хувийн хвшлээс өнөөдрийн байдлаар нэг саяас сая 500 мянган төгрөг тоон тутамдаа хямдрах бүрэн боломжтой төрш. Төрш маань өөрөө тэр агарын тээврийн үнийн одоо тийзний үнийн бараг 40% нөлөөлдөг юм байна. Тэгэхээр тэр тийзний үн хямдарсанараа агарын тээвэр тэрнээс гадна манаа ингэж ингэдэм билээ л дээ. Манаа түлш их ачаад явах лэрэ. Одоо ирж очиход байгаа одоо солонгос очиод буцаад ирэх түлш ачаад явах лэрэ. Ачаагаа багчдаг, хүнээ багчдаг. Зарим тохиолдолд ингэж агарын онгоц чинь зарим нь ингэж хүн багтаа бол хүн одоо плэт байхгүй гэсэн мөртлөг хүм. Тэр чинь юу хийж ийн гэхэлээ түлш их ачаад явж гинэ гэсэн тийм утгатай байлээ л дээ. Тэгэхээр түлш ачаж явах биш. Хүнээ аваад явах хэрэгтэй тий. Тэгээд гадны одоо солонгосын гавэ компани
түүш ачаал ача ачаал ирэх биш Монголоос ирээд бас тодорхой хэмжээг л одоо онцоо сумлдаг Туркийн компани сумлдаг Орос сумлдаг энэ ч өөрөө дэлхийн бүх улсуудын бодлого юм байл л дээ агаарын түршээ маш хямд байлгадаг тэгэхээр бид энэ алхмыг л хийсэн энэ алхам маань шууд юу гэдэг билетний үнийг амар олон мянгаар хямдруулаад ингэхгүй ч гэсэн тодорхой одоо үр дүнгуудыг ирээдүйд өгнө гэж ингэж төлөвлөж байна За төршний асуудал руу хоёлаа эргээд нэг орой. Би түрүүн нөгөө гадны хөрөнгө оруулалт гэснээс ер нь за яг гадаадын хөрөнгө оруулалт мэдээж аливаа улс орнд бүхэл салбартаа хөрөнгө оруулалт авах юмсан тий одоо энэ орлогод нөлөөлдөг энэ асуудал мэдээж чухал хөрөнгө оруулагч байхгүйгээр манайх шиг бас эдийн засаг муухантай юм улс орнд бол бас л одоо доглон болж байгаа юм шиг асуудал шүү дээ. А гэтэл дотоодын хөрөнгө оруулагчид буюу дотоодын аж ахуй нэгж дотоодын одоо баялаг бүтээгчтэй дэмжиж энэ одоо томоохон төсөл хөтөлбөрүүдэд оруулах тийм хөрөнгө оруулагч гэдэг хэмжээнд авичих ийм боломж ийм одоо чадвартай компаниуд бас хэр болж байна энэ тал дээр одоо уул уурхаан салбар дээр жишээлбэл ийм үзэгдэл хэр байна ер нь бол сайжирч байгаа та бол мэдж байгаа тийм ер нь бол одоо дотоодтой одоо банкуд ихэтж байгаа хипо зарлаад тодорхой хөрөнгүүдийг босгож байна би бол сүлд бас Буруу санаагүй бол энэ жижиглэн худалдааны CU компани бас одоо тийм хөрөнгө оруулалтыг нэлээд татсан баг. За банк санхүүгийн байгууллагууд нэлээд татчихин тий. Ингээд нэлээд манайхан бас юу гэдэг юм мөнгөө бас зүгээр л банкнд хадгалуулаад өсгödөг гэдэг ойлголттой яаж гоор хувьцаа авч болдго юм бэ? Хувьцаа гэдэг бас нэг одоо эдийн засгийн хэрэгслэнд орох тий. Эдийн засгийн хэрэгслэнд оруулаад явчих. Энэ мэдлэг бас нэлээд сайжирч байна. Гэтэл яг энэний хажуугаар бас нэг coin munch гэдэг юм уу ийм тийм бас нэг буруу зөвлөлд бас явж байна л та. Тэгэхээр гадны хөрөнгө оруулагч нарын хувьд бол бид нэр одоо ямар бодлого барих вэ гэхээр уян хатан одоо дотоодын хөрөнгө оруулагч нартайгаа уул уурхайн салбарт хэрэгцүүлээд яах вэ? Тийм одоо тийм бол мэдээж одоо дотоодын хөрөнгө оруулагч би сайн дээр Австрали явхад олон залуучууд надтай тэр хувийн хөвчлийн залуучууд би одоо хамт явгуу ч гэсэн очиход тааралдчих дандаа л тэндээс хөрөнгө оруулах татах гэсэн өөртөө хамтлаад хийх гэсэн. Тийм өөртөө баг Австралид одоо Канадад листд болцсон тий. Өөртөөхөө одоо тэр бирж дээр нөөрийнхөө одоо юмыг танилцуулаад одоо листд болцсон энэ компаниуд бас явж байгаа юм. Тэгэхээр энэ компаниудын өөрт надад хэлж байгаа үг тэр залуучуудын тэр одоо тэр уул уурхад хандж байгаа хандлага энэ төр бол хамаагүй өөр болцсон. Түүнээс нэг одоо нэг ухаал тэгэл нэг ямар ч нөхөн сэргэлт хийхгүй хаяал ч юм уу те ингээд татраа төлөхгүй гадныханд нэлээл алдаг болдог ийм одоо уул уурхаа гэж бол эзэж байхгүй энийг хинж хэлэхгүй тийм тэгэхээр дотоодын өрөнгө оруулагч нарын хувьд бол гэхдээ үнэхээр одоо юу гэдэг ойлгоо шиг гэдэг юм уу эрдэн шиг гэдэг юм уу эрдэс таван толгой шиг төслийг аваад явчих дотоодын одоо бэр чадaltaй хүн бол байхгүй шүү дээ ирээдүйд ийм л хөрөнгө оруулагч нар байх хэрэгтэй бий болох хэрэгтэй те Энийг нь одоо төр бодлогоор дэмжиэд одоо ёстой тэр Австрал шиг одоо тэр санхүүгийн дэмжлэгийн үзүүлээд ингээд дотоодын компаниа боожулмаар байна л та улам ингээд чадварчлах тэр энэ бодлого урт хугацаанда болвол сайн явах шаардлагатай л гэж харагдаж байна шүү дээ тий. За төршний асуудал руу яри. Дизель төршний хомсдол нэлээ бий болсон. Одоо хомсдлоосаа гарсан уу? Яг 100% гараагүй байна. За. Тэс ер нь бол яг хөө дизель төвшний хомсдлын асуудлаар би бас нэлээ олон телевизэдэд нөгөө ордон доторч одоо төвшнэрч араас гүйвэл надаас заавал авч байгаа. Тэгэхээр ингэ ярилцсан л та. Гэхдээ яг хөө ер нь яагаад хомсдол үүссэн талаар би 2-3 зүйл хэлий. Нэгдүгürt бол энэ Орос улбааны улсын дотоод нөхцөл байдал бол шууд нөлөөлж байна. За энэ юу нөлөөлж байгааг одоо та сайн мэдж байгаа. Мэдээж дотоод нөхцөл байдал мэдж байгаа тийм дэлхийн нийтээрээ мэдж байгаа. Тэгэхээр хаач бүхэл газар энэ хомсдол нөлөөлж байгаа. Энд одоо Орос улбааны улсын дотоод нөхцөл байдал. За яг сүүлд нэг ер нь бол энэ дизельтэй холбоотой хомсдол үүсгэд бол Орос улбааны улсын эрчим хүчний дэд сайдаар ахлуулсан ажлыс гараад Роснефт компани хувьд бол хэвийн бас нэг трейд компаниудаас манайхан нэг 40% хангадаг байсан байгаа хгүй ер нь бол түүхэндээ тэгж явж ирсэн. Тийм таталтай байдаг. 60% Роснефт компаниас авдаг. Тэр 40% үйл ажиллагааг Орос бол хязгаарлсан, хаасан. За тэр 40% дээр бол асуудал үүсээд сая бол нэлээд тийм шокод бий болсон. За энийг яаж даван туулсан бэ гэхэлэр бид хятадын тал тодорхой саналуудыг тавиад хятад бол экспортод гаргадаггүй байхгүй юу? Ер нь бол одоо ялангуяа дизель төшийг экспортлдог. А тэнд бас бид нарт нөхцөл байдлаа ярилцаад манай улсаас одоо хятад ард суугаа элчин сайд маа Бадрал маань нилээсээ ажиллаа. Тэндээс нэг 20 мянган тонн коотыг авч өгсөн. Тэгээд тэр нэг 20 мянган тонноор манай ер нь нийт хэрэглээ нэг 80 мянган тонн юм. Тэгээд тэр 20 мянган тонныг оруулж ирээд нэг тэр
хэрэглээг нь өгсөн гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг асуудал бол гайгүй намжиж байгаа. А цаашдаа яах вэ гэдэг асуудал. Тэнд одоо жишээлгүй ковото өгөхгүй юм байна. Ахиад одоо бид нар ковото өгөх гэхэлээ хятад болсон байна. Бид боломжгүй байна. Одоо дотоод энэ чинь өөрөө хамгийн том импортлогч болсон шүү дээ. Ямар Орос улс. Тэгээд хилчлээ зогсоочул яах вэ гэдэг тийм. Тэгэхээр бид нар бол Росснет компанид бол шаардлага хүсэлтээ тавиад манай нийт хэрэглээ нэг сарын нэг 80 мянган тон. За заримдаа нэг 85 90 мянга хүртдик. Тэгэхээр энийг нэг 83 мянган тонд хүргэе гэдэг нь Орос нефт компани 80 мянган тон 83 мянган тонд хүргэе гэдэг явж байгаа. Аа. Гэхдээ бас бэрхшээлүүд байна. За. Одоо төмөр замын боогндрал. Аа. За манад одоо манай улсад ч байна. Оросын холбооны улсад ч байна. Дээрээс нь тэгээд бас одоо манай гол хангын нийлүүлэгч Ангарскийн үлдэрт бас тодорхой хэмжээгээр ослоо аваар бас нэлээм байна. Аа бас та сонсож байгаа бах тийм. Энэ бүх зүйлүүд бид бас таван тулах. Тэгэхээр манай нөгөө нэг энэ дизель төрш болоод энэ 92-ыг хангадаг аж ахуй нэгжүүд мэнь өөрө тасан цогцох чадвар их хурдтай төрийг бодвол тийм. Тэгээд энэ тасан цогцох чадварынхаа өрөнд яг хөөштэй ирэл тайгуул ихтэй юм л да. Тэгээд яг яамтайгаа хамтраад тэндээс авах боломжтой, эндээс авах боломж. Энийг ингэж таван тулах. Тэр ирэл тайгуулыг бас нэлээ сайн хийдэг болцсон юм байлээ. Яг энэ асуудал дээр бас тийг зүйл байгаа нь бид ер нь цаашдаа өөрийн улсын нөөцтэй болох хэрэгтэй. Одоо манай хэдийн улс юм хараат байх вэ гэдэг асуулт. Бас нэг нөөцтэй гэдгээр савтаа гэсэн үг шүү дээ. Нөөцлөх ёстой. Тэгээ бид нар нэг 100 мянган тооны сав айл 14 онд тендер шалгаруулад нэг компани ялсан юм байна. За тэр компани минь гадны хөрөнгө оруулалтын ажил нь ковидэс болоод зогсцсон. Өөрхийн ажил нь яг бага зэрэг эхэлсэн. Тэгээ ковидэс болоод одоо тэр хөрөнгө нь бол урдаас л орж ирэх хөрөнгө. Тэгээд бараг 4 жил гаццсан. Тэгээд энэ тик ковид арга хэмжээ нэг сулраад ирэх юм бол тэр арга хэмжээ бас явах юм байна. Тэгээд одоо энэ Улаанбаатараас одоо Дархан хот орох энэ ойрхон энэ нэмэлтийн ойрхон энд Аршантын тэнд хийж байгаа юм байна лээ. Тэгээд энэ нөөцийн сав мар гараад ирвэл ядаж нэг 20 мянган тонны асуудал үүсгэдэл тэрийг яа нөөцөөсөө шийдчихдик байх юм. Тэгээд бид хүсэж байна л да. Энийг бас нэг тэр нэг аж ахуй нэгжтэй дэмжлэг үзүүлээ тэр сав маавын барих. За манай бас нэг тодорхой аж ахуй нэгжүүд бас өөрсдөө нөөцийн савыг барим байх гэж санал болгоод ингээ явж байгаа зүйлүүд бол байгаа. Гэхдээ ирээдүйд гарах хомсдлоос сэргийлэх зүйлүүдийг одоо бол урхаа юм алхам алхмаар бас хийж гинэ гэдгийг хэлий те. Ерөнхийдөө яг эх оны төсөөлөл одоо төр шатхууны хомсдол бий болохгүй тасалдахгүй гэдэг баталгааг та өгч чадах уу? За энийг бол одоо дэлхийн хинч өгч чадахгүй баг тий. Тэгэхээр ер нь бол яг бид 92 дээр бол маш одоо зохимжтой гэдэг юм уу одоо хямд гэдэг үгээр яг ер нь бол тийм боломжийн үнийг бас хэрэглэгчдээ санал болгож байгаа. Ойролцоогоор нэг 2400 за 2450 гэдэг юм уу ийм үнэтэй байгаа 92 литр нь. Тэгээ энэ үнэ бол ер нь Оросын холбооны улстай ч ийм үнэ байхгүй тодорхой үнэ. А энэ цаашдаа яг 92 дээр өнөөдөр асуудал үүсэхгүй байгаа ч гэсэн цаашдаа 92-ыг бас нэг жоохон зах зээлийн үнэ рүү нь жоохон шилжүүлчихгүй бол аж ахуй нэгжүүд өөртөө 92 зарах сонирхол байхгүй. Худалдан авах сонирхол байхгүй. Яг тэгэхээр нөгөө энэ чинь ямар ч одоо ашиггүй бүтээгдэхүүн биш шүү дээ. Тэгэхээр энэ ашиггүй бүтээгдэхүүн чинь хүн бид төр өөрөө ямар тэрийг импортлоо оруулж ирж байгаа юм биш. Аж ахуй нэгжүүд оруулж ирж байгаа. Тэрийгээ тэгээд зарах одоо юу гэдэг нь зараад ашиг байхгүй учраас тэр чинь урддах ажлаа одоо зарлааш нөхөхгүй учраас тэр сонирхол их буусан байгаа анзаарч байгаа. Тэгээ бид бас тодорхой хэмжээнд 92 үнийг баг багаар одоо тэр нэг учиргүй одоо юу гэдэг 2-300 төгрөгөөр биш 50 төгрөгөөр 60 төгрөгөөр ч гэдэг баг багаар нэмэгдүүлээд бас нэг тэр компаниудыг алдагдлгүй байх импортлж оруулж ирэх сонирхлын төрүүлэх тэгээ колонкуудтай яадаг зардаг тэр сонирхлын төрүүлэх ийм бодлогыг бас барьж байгаа. За дизель түлшний хувьд бол хэрвээ энэ одоо Оросын холбооны улсын дотоод нөхцөл байдал энэ тусгай ажиллагаа гэдэг юм уу энэ дайн байлдааны ажиллагаа энэ бас нэг тийш шийдэгдэхгүй бол дизель түлшлэгчдэр нэлээд тийм асуудлууд бас үргэлжлэх магадлал бол өндөр байгаа. Тийм учраас шууд 23 онд бүх зүйл сайн байна гэж хэлж чадахгүй байна. Чадахгүй байна.
одоо яг зүгээр асуудлыг бидний одоо айхтар та хэлээдэж шүү урт хугацаандас ингээ юмыг төлөвлөөд яг тэрх гэж байгаа ингээ гэж байгаа гэж хэлэх бас дэлхийн нийтээр хэлж чадахгүй байна гэж. А зүгээр 23 онд бол эдийн засгийн хувьд бол их хүндрэхийн гинлээ одоо амьдрал их бүр хэцүүдхийн гинлээ гэж ингээл яриад байгаа. Тэгээ би энэ дээр одоо жишээ нь юунд илүү их санаа зовжиг гэхээр уул уурхаагаас эдийн засаг нь хамааралтай манай орны хувьд хоёр том хөршийн дунд байгаа. Тэгээд хойд хөрш маань бас нөхцөл байдлын хувьд ямар байгааг бүгд л мэдж байгаа. Ингээд ямар нэгэн эрсдэл тулгарлаа гэхэд одоо уул уурхаа салбар дээр шуурхаа ямар арга хэмжээ авахар одоо цаг үеийн тийм одоо эрсдлийг даван туулах ямар стратеги төлөвлөгөө танд байна вэ? Ер нь бол манай эдийн засаг таавар мэдж байгаа. Их тийм шууд уул уурхаан бүтээгдэхүүнээс хамааралтай учраас уул уурхаан бүтээгдэхүүн экспорт нь чөлөөтэй байлоод тий. Одоо ковидын сүүлийн 3 жил аягүй хязгаарлагдбол байлаа ш. Жохон байж байгаа л хил хаачдаг. Жохон байж байгаа л хил хаачдаг. Тэгэл нөгөө одоо юу гэдэг нь зарим бүтээгдэхүүнүүд нь дандаа урчлаад мөнгө авцсан. Одоо тэр оптик хэрэгч гэдэг юм уу эсвэл урчлаад зарцсан гэдэг. Яг нүүрс зараад байгаа мөртлөө тэр нүүрс гаргаад байгаа мөртлөө мөнгө нь орж ирдэггүй. За энэ асуудлууд одоо энэ манай оюу эрдэнэ сайд бас нэлээд зоригтой арга хэмжээ авах тийм нэлээд хязгаарлалт сайн ийлээ. За тэг ковидд сулраад одоо энэ дотоодын хятад улсын дотоодын үйл ажиллагаач эрчимж штэ. Энэ эрчимжих процесс өөрөө эрчим хүчнийг шаардна тий. Жисэн иргэлээ гэсэн, төмөр иргэсэн, одоо тэг нүүрс иргэсэн. За энэ мэдээж иргэсэн тийм үү? Одоо дотоодын чинь хүмүүс чи хөдлөөд ихлэхлээр бүх зүйл өөр болно. Машин яваад ихлэн, онгоц нь нисээд ихлэн, богоон яваад ихлдэг юм дий. Хүн болгон бас нэг аялаад ихлэн. Энэ бүх зүйл чинь өөрөө уул уурхаан бүтээгдэхүүний эрэлтийг нэмэгдүүлнэ. Тийм учраас ирээдүйд за яг зөвөр ер нь бол давж хөвчсөн жил би болохгүй би Монгол Улсын эдийн засаг өнөөдөр байгаагаасаа муудна гэж бол би хэлэхгүй байна. Уул уурхаан сайдын үед өнөөдөр байгаагаасаа бол муудна гэдэг тэр зүйл бол харагдахгүй байна. Мэдээж өнөөдөр муу байгаа бид. Маш муу байгаа. Тэгэхээр өнөө би одоо доллар одоо 2.3 их тэрбумын нөхцөлтэй шүү дээ. Тэгээ энэ бол маш одоо асуудал их багхгүй. Би ч эдийн засгийн байнгын орон даргаар 4 жил хийсэн. Тэр бэлэн нөөц гэж юу юм? Бэлэн бос нөөц гэж юу юм? Хідээс доошоо орвол манад улаан гэрэл хастын тий. Тэгэхээр бид нүүрсээ тодорхой хэмжээнд гаргаад, төмрийн өвдрээ гаргаад, зэсээ гаргаад, за алтмын тодорхой хэмжээнд яваад ирсэн тохиолдол. Би уур луухан сайдын үед хэлж байгаа шүү. Монголын эдийн засаг одоо дорхоно одоо сэргэн гэхэд ашиг тогтворч ядаж тийм докторч тийм. Тэгээ би бол энэс мууг бол харахгүй байгаа. Харин энэс сайжрах тэр үнцгийг бол харж байна гэж хэлээ. Тэгэхээр дотоодын гэдэг юм уу уул уурхайн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг одоо за тэр тээврийн компанич бай, олборлогч бай гэдэг ингээд уул уурхайн салбарт одоо хүч үзээд ажиллаж байгаа энэ дотоодын аж ахуйн нэгжүүдийг би төрүүн ч гэсэн бас хэлээдээ тэднийг чадвахжуулах, боожуулах тийм улсын одоо татварт эдийн засагт одоо жин дархуй хэмжээний одоо хөрөнгө оруулалт хийж чаддаг ийм хэмжээний болгох энэ асуудал энэ бодлого ер нь яг одоо таны төлөвлөж байгаа төсөөлж байгаагаар бас гаргацсан тийм зүйл нь юу байна? Ер нь яг уул уурхаан яам бол одоо бүтээгдэхүүнээ экспортлох тал руу бодлого их гаргаж байна те. За эдийн засгийн хөгжлийн яам гэдэг юм уу? Тэ эсвэл одоо эдийн засгийн хөгжлийн манай эдийн засгийн хөгжлийн яамтай болсон шүү дээ. Энэ яам бол за энэ төслийг эхлээ хэрэгжүүлнэ. Энэ төсөл хэрэгжснээрээ за ийм хүмүүс ажлын байртай болно. Энэ салбар ингэж дээшлэн тий. А энэ төслийг хэрэгжүүлснээрээ энэ аймаг ийм орлоготой болно. Энэ аймаг одоо ингэж энэ бүтээгдэхүүнээрээ одоо чааша ахиж дэвшнэ гэж хэдэм юм. Энэ бодлого нэгдүгээр явах хэвээр. Гэтэ энэ хөгжлийн яамтай мэдээж уулуурхаан яам бодлого үйлдэлтэй байх хэрэгтэй. Тийм бид бодлого хөгжлийн яамнда өгч байгаа шүү дээ. Манай одоо бүх яамдууд бодлого хөгжлийн яамнда өгч байгаа. Хөгжлийн яам нэгтгээд одоо энэ хөгжлийн бодлого болгож хөгжлийн бодлого болгож 23 онд энэ салбарт төлхөө өрөнг оруулна. Энэ салбарт ийм ийм ажлуудыг хийх, энэ салбарт ийм зээл тусламж авна гэдэг бодлого гаргаж байгаа. За баярлалаа. Цаг үеийн асуудлаар өнөөдөр бидний нэвтрүүлгийн бас урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Таны амжилт амжилт хүсье. Баярлалаа. Цаг үеийн асуудлын нэвтрүүлгийн зочны ямарт уул уурхаа хүнд үйлдвэрийн сайд улсын хурлын гишүүн Ганбатар оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.